Жанд нь элстэй ерөнхий шалгалтандаа бэлдээ завгүй байна өө. Ваа, бэлдэж яад юм бэ? Зүгээр буудах чаачтэй. Чи бэлдэхгүй шууд буудах байгаа юм уу? Тийштэй жандт нь бүр буудах шалгарсан гурван арга байна. Эхнийх нь ингээд шүлсээ ингэж хайж агаад тэгээ хоёр уруугаараа цохиод ингээд шүлс өсөрч чадсан хариултыг нь дугуулна. Аа, заваарси. Зааваргүй тэгвэл нэг арга байна. Цаасан дээр дөрвөн болон дээр нь A B C D гэж үчээд балаа голдон тавьж агаад тэгээд балаа унгана. Унсан хариулт нь зөв. Чи зөв гэдгийг яаж мэдж байгаа юм? Мэдгүй л дээ, гэхдээ үзээд алдах хэрэгтэй шүү дээ. Гурав дахь нь бүр амар супер 100% яаш тэнцвүүлдэг арга. Ваа, тэр нь юу юм? Чи миний орон очиод яаш өгч. Хоёуланг нь хүмүүс хараад усны тусаа шиг адилхан байдаг шүү дээ. Би юм царай муутай биш. За за. Би ээжтэй унтсан байна оо. Сайн бэлдвэл унахгүй штэ. Үгүй би унана. Хөө би ер нь ягаад чамайг хичээлээдгүйг мэдчлээ. Царай муутай болохоор Үгүй ээ, чи мэрэгжлээ сонгоогүй болохоор хичээдгүй юм байна. чи сонгоцсон юм уу? Сонгосон би малын юмч болно. Хоо, намайг имжлэх юм уу? Юу гэж тэ? Чи эхлээд мэрэгжлээ сонгочих. Тэгвэл хичээлдээ дуртай болно. Яаж сонгох юм? За чи юунд авьяастайгаа бод. Оо! Би шүлсээ ийм дундуур буцаа сорж чадсан шүү дээ. Биш ээ, арай өөр хүнд хэрэгтэй авьяас. Мэдгүй би PC-ийн тоглохоос өөр юмд авьяасгүй шүү дээ. Гэтэ PC-ний хатаар бүр намайг шүтдэн шүү дээ. Тог тасарсан байхад би PC-г оролцоороо тасаагаад тоглож тийм чинь. Тэгвэл чи компьютерийн инженер болох юм шүү. Нэрээ тийм шүү. Эхлээд хоёулаа их сургуульд орох хэрэгтэй. Их сургуульд орохын тулд еш өгөх хэрэгтэй. Еш өгөхийн тулд бэлтгэх хэрэгтэй. Бэлтгэхийн тулд хүй. Мэдлэг боловсролын академи нь зөвхөн чамд тохирсон хувийн хөтөлбөр боловсруулж хичээлийн хоцрогдолтой бол тэрэн чин зориулсан нэмэлт дасгал тестүүдийг тусгай хуваарийн дагуу явуулдаг. Дээрээс нь сэтгэл зүй, өөртөө итгэх итгэлийг дэмжих хөтөлбөр, бүтээл сэтгэлгээ IQ хөгжүүлэх гээд олон нэмэлт хөтөлбөр ордог. Тэгээд ч болоогүй мэргэжил сонголтын зөвлөгөө, ажил мэргэжлийн төлөвлөгөө гээд маш хэрэгтэй зөвлөх үйлчилгээ авах боломжтой. Хамгийн гол нь чинд суралцсанаар ээжтэй зэрэгцэн IELTS, TOEFL, ACT гээд олон улсын шалгалтанд бэлтгэж гадаадд сурах зөвлөгөө бэлтгэл хийх бүрэн боломжтой. Лааж яваастай. Лааж штэ. Би ерөөсөө мэдлэг боловсролын академид явлаа. За за, андраа. Нэнд гадуур гарснаа хоёлаа бисэдхүү. Юу вэ? Ээжтэй бидээ завгүй байна.